Эрхэм үзэгч та бүхэндээ Америк нэгдсэн улсынх Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүлэхэд бэлэн боллоо. За энэ дэлхийгээр тархан суугаа та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг Америкийн аудиен баярын мэндтэй хамтдаган хүргэж байгааг хүлээн авна уу. Happy Father's Day. Энэ өдрүүдэд Монгол улсын гадаад харилцааны сайд Tsogtbaatar Америк нэгдсэн улсад албан ёсны айлчлал хийж төрийн нарийн бичгийн дарга Помпей Америк нэгдсэн улсын конгрессийн гишүүд болон албаны бусад хүнтэй уулзаж Монгол Америкийн харилцаа хамтын ажиллагааны асуудлаар ярилцсан билээ. Айлчлалын хүрээнд гадаад харилцааны сайд Монгол Америкийн эдийн засгийн бодлогын 2-р зөвлөлдөх уулзалт Монгол улсын засгийн газар Америк нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн хооронд байгуулах 2 дахь компакт гэрээний төгсгөлийн шатны хилцээ зэрэг арга хэмжээнд оролцож Монголд хөрөнгө оруулалт хийх сонирхолтой Америкийн бизнесийн төлөөлөлтөд уулзсан юм. Энэ талаар хэвлэлүүд тухай бүрдэн мэдээлсэн байгаа. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз айлчлалын оюутнуудтай хийсэн уулзалтын сурвалжлагыг одоо үзүүлэх болно. За та бүгд цаг гаргаад бас биднийг ингээд уулзалтанд дээр хүрээд ирсэнд их талархаж байна. Ер нь зүгээр сая синем захирал хэлж байна л да. Үнэхээр ингээд бас залуучуудаа тэдгээрийнхээ боловсролд Монгол улс анхаарал тавьдаг. Тэр бол үнэхээр Монголд бол хамгийн одоо гол тавьж байгаа зорилтуудын юу вэ гэвэл боловсролынхаа салбарынхаа чанарыг алдахгүй байх. Цаашдаа Монгол оюутнуудаа үнэхээр аль болох гадна талд их сургаж энэ одоо гадаад улс орнуудаас мэдлэг, энд байгаа технологи, мэдээлэл энэ бүх юмнуудыг Монголдо нутагшуулахын төлөө ажиллах нь бол хамгийн чухал байна. Тэгээд энэ бол их л одоо юу гэдэг нэг бодлын энгийн зүйл, ярихад энгийн зүйл. Яг үнэхээр одоо та нарын нэг хүн болгоныг зардлын болоод, хөнгөлтийн болоод ингээд хүрээд ирэх боломжийг олгоно гэдэг бол ардаа айгүй олон одоо урт хугацааны бас ажлын үр дүн байдаг. Түүнээс зүгээр нэг байгууллага дээр хурж ирээд одоо манай нэг хэдэн хүүхдийг аваад тааж гэдэг би дэлхийгээр дүүрэн хүүхдээ сургая гэсэн 7 миллиард хүн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дундаас бид нар бас өөрийнхөө оюутнуудыг аваад сургах энэ боломжийг олгоно гэдэг бол амар Монгол улс чинь зөвхөн зэвсэгтэй дэлхийн том бүгдэнд нь хэрэг болдог бүгдээрээ биднээс ирж юм гуйдаг улс байгаа биш. Тэгэхээр амаргүй зорилт байдаг. Та нарын тэгэхээр энийгээ бол та нар ийм нөхцөл байдалд ийм жижиг орон өөрийнхөө оюутнуудыг аль болох гадагшаа гаргаж сургахын төлөө их хүчин чармайлт тавьж системтэйгээр ажилладаг юм байна. Тэгээд нэг ингээд та нарын нэг ч гэсэн хүрээд ирсэн бол тэрийг алдалгүйгээр сайн сураад буцаарай л гэж би үнээр цагтаа. Тэгээд би зүгээр энд нэг зүйлийг хэлчихсэн. Ер нь бол боловсрол гэдэг бол та нарын амьдралын төлбөр. Аристотель хэлсэн байдаг. 2000 жилийн өмнө шүү дээ. 2000 жилийн өмнө. Боловсролтой хүн боловсролгүй хүн хоёрын хооронд ямар ялгаа байдгийг дээрсэн чинь Аристотель хэлсэн. Үгсэн амьдын хооронд ямар ялгаа байдгийг тийм хэмжээний ялгаа байдаг. Боловсрол гэдэг бол та нарын амьдралын төлхөр гэсэн. Зөвхөн та нар өөрийгөө аваад явах биш. Боловсролтой хүн хажуудаа байгаа хүмүүсээ амьдрах боломжийг олгож байна. Нэг боловсролтой хүнийг дагаад ард нь 2, 3, 4 боловсролтой хүн гэр бүлээр нь зөвхөн бодоход амьдралтай залгах боломж үүсэж байна. Тэр утгаараа энэ хамгийн зөв хөрөнгө оруулалт. Дэлхийн банкнаас нөгөө Miracle Economies гэдэг нэг судалгаа 90-ад онд хийсэн юм. Тэгээд тэр үед дэлхийн шинээр аж үйлдвэрчсэн орнууд гэдэг нэг одоо судалгаа хийгдсэн. Тэгээд шинээр аж үйлдвэрчсэн орнууд гэдэг англиар бол нөгөө өмнөд Солонгос, Сингапур, тэр үед чинь Малайз, Таиланд, Филиппин гэх орнууд байна. Энэ улсуудаас судалгаа хийгээд яаж эдгээр ийм хурдан хөгжиж чадсан болоо
богинохон хугацаанд энэ шинэ ажилтнуудынхаа төвшин гарч ирэх болсон байна. Тэгээ нөгөө манайхан ярьдаг шүү дээ. Хар хайрцагтыг бодлого бол амар хар хайрцаг нэг ерөнхийлөгч барьж явж байгаа дараагийнхаа ерөнхийлөгч чинь тэр хар хайрцгийг өгөөл хинт ч уншуулдаг өөрөө харахгүй өөрөө барьж байгаа юм шүү дээ. Тийм байхгүй байна. Ерөөсөө тэр орнуудын ингээд нууцыг судлаад яаж хөгжсөн болов гэсэн хамгийн сүүлдээ хамгийн энгийн зүйл дээр дүгнэлт гарч байна. Энэ улсуудын боловсролын систем нь сайн байжээ. Боловсролын систем дотор дунд боловсролынхын систем маш сайн байжээ. Тэгэхээр ингээд бодоод үзэхлээр дээд сургуулиуд гэхээсээ илүү дунд сургуулиуд нь сайн байж дээд сургуульд сайн сурах бүтээгдэхүүн гарч ирж байна. Нэг хоёрт нэрээ дээд сургуулиудад бүх хүн сурахгүй шүү дээ. Тэгтэл улс орны ажиллах хүч гэдгийг бүхэлдэн бэлддэг институт чинь тэр дунд сургууль байна. Яг энэ өнцгөөс нь аваад үзүүлвэ шүү дээ. Монголын дунд сургуулиуд тогтолцоо хаанч голөгдохгүй тогтолцоо шүү дээ. Хаанч голөгдох. Би сая Японд ажиллаад очсон Дэнцүү гэдэг компанийн бизнес уулзалтан дээр надад орж ирсэн. Танай дунд сургуулийн математик суртаа боловсрол маш сайн байна. Тэр нэрээ ингэ бодсон би тэр яг уулзалтанд санаандгүй ингээ орцсон 2-3 их хурлын гишүүн сууж байгаа. Тэр их хурлын 5 их хурлын гишүүн сууж байхад 3 нь их сургуулийн математикийн ангид төгссөн. Математик суурьтай боловсролтой хүмүүс сууж байгаа. Тэгээ би тэднэрт хэлсэн яг үнэ. Монголд үнэхээр одоо энд сууж байгаа хүмүүсийн 3 гэсэн би дараа нь гарсны дараа миний хажууд сууж ирсэн төр хамаарагч Монголын чинь тийм дараахан байхгүй дугуй сууж ирсэн. Гарч ирснээр би бас математик суурьтай шүү дээ. Ингээд тийм сууж ирсэн 5 хүний 4 нь математик суурьтай болж таарч байгаа байхгүй. Тэгэхээр Монголд тэр боломжоо та нар ингээ атгаад авцсан. Тэгэхээр хүний оронд хурж ирчээд харин та нар өөрсдөө сайн хичээгээд сурвал та нарын толгойд энд сурах эрдэнэ чинь сурах суурийг багш нар чинь сайн тавиад өгсөн. Энэний нэг сул тал үү. Нөгөө юм хурдан ойлгоод тахлаар би л оюутан байхад манай нэгдүүд хичээлээ хийхгүй. Тэгээд за одоо аль орн гэдгийг хэлэхээр болив. Гэхдээ Азийн ганц хоёр орны оюутнуудтай өөрсдөө харьцах. Энэ өдөржин хичээлээ хийгээд чүвтэй хайтаа 4 авч байгаа. Би юу ч хийхгүй явж байгаа 3 авч байгаа гэж гайхуулаад яваад байна. За тийм л сэтгэлгээтэй байж болох шүү. Яагаад гэвэл яадаг гэж үнэхээр тэр оюутнууд нь өдөр шөнөгүй суудаг тэр оюутнууд дараа 4-5 дугаар курсээ төгсөхдөө Монгол оюутнаас хол тусраад байна. А манайхан алтан дундаа хичээлээ хийхгүй явж байгаа нэрээ аваад байна. Дараа нь амьдралдаа хийж байгаа ажил нь алтан дунд байхгүй. Тэгээд манай зөндөө юм цаашаа явахгүй болчихно. Тэгэхээр би та бүхэндээ юу хэлмээр байна гэхээр миний л амьдралын хамгийн том авсан сургууль. Яг одоо сурч байхдаа сурах юм аа. Дахиад эргээд үүсгээд сурах гэхэд биш үү? Тийм цаг болдгоо. Та нарт үнэхээр энэ цаг эргэж ирэхгүй. Тэгэл хүүхдтэй болно, гэр оронтой болно, ажилтай болно. Дарагч нь бас жаахан зөвүүн багийн бол тэгэл аль болохыг шахаад их юм хэл юм сурах мантай болж байна. Ажил дээр гараад юм сурна гэдэг үнэ. Ажил дээр гараад ажиллаад сурах гэсэн. Түүнээс сургуультай хийгээгүй юм ажил дээр ирж хийн гэж бол байх. Бид нар тэгэхээр тэрийг л та нар ингээд би та нарт их л энгийн ээж аав чи бүгдэрэн чи ярьдаг гэнийг ярьж байгаа. Гэхдээ би яг энэ дундор өөрөө гэсэн. Тэгээд би энэ дундор гарахтаа би та нарт хэлээ би 90-д онд сурч ирсэн. Монголд эд 8 эхэлсэн байсан. Миний олон найзууд ирж ирсэн. Би ч одоо Khmer хэлтэй төгссөн шүү дээ, Камбож хэлтэй. Тэгээд манай найзууд хурж ирээд чи одоо Камбож хэлээр юугээ хийдэг байна? Нөгөө олон улсын харилцааны дэд сургуульч улс төр судлал, дорн дахны судлалыг хийдэг гэж нөгөө мэдэхгүй хүүхдүүд хэлээр нь л мэддэг байна. Чи одоо наатайгаа хаяа чинь Камбож хэлээр чи хайчдаг гэж. Зөндөө миний олон найзууд яг тэгээд миний дэрэгдээс 8 хийгээд явчихсан.
Би цүнхөө үүрээд номондоо итгээд явчихсан. Тэгээ эргээд одоо харахад ном бол хүнийг хизээж хайдгүй. Та номыг хайж болох үедээ хаяагүйгийн хариу ном бүх насаар ч та нарыг хаяхгүй замыг чинь заах. Ахаад энэ хингийн юм шиг явж миний лав амьдрал дээр яг л энэ ажилласан. Тэгэхээр бусад хэний ч амьдрал дээр ажиллана. Одоо энэ сууж байгаа Отгон баяр сайд яг одоо ахыхын дээд курс, нэгдүгээр курст очиход надаас залуу харагдаж байгаа боловч надаас 5 ах хүрнэ л дээ. Тэгээд намайг очиход энэ Отгон баяр сайд хингийн хэлтэй бас дор дахны сэтлээ факультеттэй үед байсан. Эд хүн улаан дипломтой төгссөн. Энэ хүний дараа 6 жилийн дараа би улаан дипломтой төгсөж байна. Тэгээ энэ хүн эрдэнэ номоор яваад бас өөрийнхөө амьдрал маш их. Одоо энэ нэгээс сууж ремонт өгсөн юу драас тов төгслөө тийм нэг дараа чинь. Тэг ингээд өөрөөр хэлбэл бүгдээрээ л яг дороо сурах үедээ юмудаа сураад явцгааж явах хэрэгтэй. Тэгэхээр миний сая ярьсан хэд байгаа хүмүүс санал нэгдэх байна. Хамгийн гол нь бас нэг юм би бас юу юм бэ? Сурсныхаа дараа ч гэсэн та нар сургуулиуд төгсөөл ажил дээрээ очиход ахаад дараагийн шатндаа ороод курс сургуульд явахын боломж гардаг юм байна. Тийм юмнуудыг Монголдоо ч гэсэн нэг дамжаанд ороод өнгөрөхийг бодож байгаа. Яг л энэ хүний тарих чинь цэнэггүй бол уучраад байв. Цэнэглэл зах хэрэгтэй байлаа. Цэнэглэж байгаа цагт хизээч эрдэм мэдлэгээрээ өөрчлөж чадах. Ялангуяа одоо энэ орчин үед би сая намайг багш нартай ярьж байхдаа энэ орчин үеийн шин нөхцөл байдал нэгээр байлаа. Би танарт нэг санаа юм. Одоо орчин үеийн мэдлэг. Одоо Нью-Йорк Таймс 7 хоногт гарч байгаа мэдээлэл юу шүү дээ. 7 хоногт Нью-Йорк ганцхан сонин шүү дээ. Нью-Йорк Таймс гарч байгаа мэдээлэл бол 18-19 дугаар зуунд хүний бүх насаараа авдаг мэдээлэл гардаг байна. Ганцхан 7 хоног. Одоогоос 150 жилийн өмнө хүн бүх насаараа авдаг байсан мэдээллийг өнөөдрийн сонин 7 хоногт л гаргадаг байсан. Тэгээ одоо юу их сонин болсон гэж ингээд мэдээллийн систем маш их хөгжөөд ирэхээр амьдрал маш стресстэй болж байгаа юм. Тэгэхээр ямар ч мэдлэг энэ их мэдээллийн орчин багдах юм байна шүү. Тэгээд хамгийн стресстэй юм нь юу гэж хуучин танараас харьцангуй бага мэддэг хүмүүс эрдэмтэн бөгөөд нээлт хийгээд байсан. Яг бол тэд нар чинь яг өөрийнхөө салбарыг мэднэ. Ерөнхий тэр мэдээллийн салбар бол хамаагүй хязгаарлагдсан байсан. Та нарын мэдж байгаа хэмжээнд ч автгүй байсан. Тэгтээ нээлт хийж болдог байсан. Одоо бол тех болж байна. Та нар 150 жилийн өмнөх эрдэмтдээс өнөөдөр та нар айгүй бол хамаагүй их мэдээлэлтэй. Тэгсэн ч нээлт хийхэд айгүй хэцүү шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн энэ амьдралын та нарт тулчаад байгаа энэ тавигдах шаардлага чинь маш өндөр бөгөөд маш том өрсөлдөөнийг бий болгоцсон гэж. Тэгэхээр шантрахгүй та нар ийм л үеийг бүтээгдэв. Энийгээрээ л яваал зүтгээл явах хэрэгтэй гэж. Та нар хамгийн дэлхийн том төвд сууж байна шүү дээ. Вашингтонд одоо энэс илүү том ямар улс байна? Энэс илүү том мэдээллийг хамаагүй чөлөөтэй авах өөр ямар орн байх биш тийм үү? Энэ боломж бусдаас та нарт арай илүү боломж олгогдсон байна. Энэ синем багштай баярлалаа. Энд байгаа багш нарт нь баярлалаа. Харин та нар тэгээд сайн сураарай. Энийг л би хэлмээр. За тэгээ одоо аав шиг нь олон юм баярлалаа. Асуулт байвал та нар асуусан. Hi, I'm going to ask my question in English just to respect President Sinem and President Paolo and some other, like a few English speakers, if that's okay with the audience. And
My name is Ordos. I'm an alumni. I finished my MBA program last spring. So I am very pleased that the VAU University has developed this good relationship with Mongolian government. It's very nice to see our government officials here. It is just a pleased thing. So I agree that you just said that the Mongolian education system is very good, and especially the secondary education system. I believe when you say secondary, it's like elementary school and middle school and high school and everything. And I have a question in regard to that. Do you believe that the Mongolian kids, school kids now gaining the important life skills like creative thinking, caring for others, or like respecting others, giving love, sharing things, or like compete together, those like important skills that would help to create better society in our country? Do you think that the kids, school kids, like elementary schools, preschools, high schools, kids actually getting that skills through our education system at schools? So that's my question. Very good question. Well, I understand you have kids, or you have a kid. Well, I have 3 kids, and I'm expecting my Right? 4th kid. And your kids are here going to school. Yeah, right? actually, yeah. Therefore, you're asking this question because I have, my kids also going to Western schools, and that's the fundamental difference between their schools here and our school here. During socialist times, we had different ideology, and many of the values in that society were different. But very interesting thing about socialist education was that most of the academic time was devoted to very pragmatic disciplines, mathematics, physics, and the society itself, through variety of visible and invisible infiltrations, was putting the socialist morality and other social sciences in their brain through this ideological mechanism. But there were no classes, virtually no classes on these sort of things. Life skills, team building, creative thinking. It wasn't there. Creative thinking was acquired by kids through physics, mathematics, music classes, arts classes. But still, the time devoted or allocated for arts classes were minimal compared to what you have here. And because people were believing in the engineering, machine building, not in the arts, culture, because it was a very, Marxist materialism-based society, which means the fundamental philosophy was that material base was determining the subjective, the complexity of signals that the brain is taking and processing is far more complex than when you make mathematical solutions, because mathematical solutions very often are on the basis of algorithm. For example, there was this Hungarian mathematician, and the most difficult multiplications with many digits, he could calculate faster than calculators. And people were amazed how he could do that. But it's algorithm-based. The brain spends much less energy and much fewer nerve centers are activated when he's calculating them.
But when we come up to somebody and ask, what's your name? And when you analyze that question and then shoot back the answer, the number of nerve centers and the number of functions that the brain is doing is far more complex than those multiplication functions. In other words, these things are creating an activating brain. And if you are good at music or in arts, then the chances of you being good at mathematics is much better. Therefore, Western education system spends time, allocates time on these sort of things. And again, life skill. Where else a child could get in the shortest and fastest way this knowledge, And I was surprised when my kid in Australia was in the class and they were teaching that if you are going in the shopping center with your parents and if you get lost, what do you do? And it's a life skill, and which is a very important life skill in the modern urbanized society. Maybe in socialist society where everybody was registered, it was very easy to calculate and find. But in this liberal society, it's a mess. It's very difficult. And therefore, these skills have to be trained. So from that perspective, yes, we do not pay enough attention to it because still that legacy of socialist past and that mentality is still there. So there, I think we should be spending more time. Thank you. But I'm not an expert in education, so... You speak like an expert. I have my PhD in education, so I'm impressed. You just described about nerves and functions. Impressive. So my wife is a doctor, so yes, she's to blame for this sort of. Well, if you don't mind, maybe one more question, but a quick question because we have another program that we need to attend. So. But as you have come... Easy question, otherwise too many nerves. Yes, an easy one. Overdrive. Well, I would... Yes. Таны айлчлалын яг гол зорилго юу байсан бэ? Шинжлэх үсэг түүний баримттай уулзсан гадны үсэг ямар Монгол төсгөнгөө төслийн чиглэлээр яг одоо тавьж байгаа Монгол хэрэгжүүлж байгаа хөтөлбөр зорилго хэсэг хараач яг юу байгаа вэ? Би бас байна. Америкийн нэгдсэн улс бол бидний хамгийн чухал түншүүдийн нэг. Ялангуяа манай нийгмийн та нар ингэ боддоо улс төрийн бүтэц зохион байгуулалт хууль энэ бүх төрийн зохион байгуулалтын цаад философи механизм бол эднийхтэй уялдуулж, эднийхтэй ярьж, эднийхнээс зөвлөгөө авч эднийг бий болгосон. Та нарын тархинд байгаа тийм учраас мэдээлэл эдний үнэт зүйлийн системтэй шууд уялдаад. Жишээл ах нь бол социализмын үедээс надад бол өшөө өөр орны зөндөө цэник байгаа. Та нарт байгаа цэник хүүхэд наснаас та нарын толгойд орсон цэник эндээс гарлаа. Хүүхдийнхээ толгойд альва нэгэн үнэт зүйл мэдээллийг хийн гэдэг бол та нарын энэ дээр өмсгөх хувцснаас хамаагүй үнэтэй, хамаагүй нарийн, хамгийн итгэсэн хүнээс л хүүхдтэй юм заалгах шүү дээ. Тийм биз? Та нарын тархинд юу хийнэ гэдэг чинь энэ ертөнцид байгаа тэр ээж аав чинь хамгийн гол зорилго юм шүү дээ. Хүүхдийнхээ толгойд юугаар цэвэрлэх вэ? Монгол улс чинь үндсэн хуулнаас авахгүйгээр араас нь гарсан бүх органик хууль манай Монголын дотоод өнөөдөр энэ нийгмийн харилцан уялдаатай үйл ажиллагаа чинь эндээс гаралтай гэж та нар боддоо. Тэгэхээр ямар их хэмжээний итгэлцэл бид нар тэр болгоныг харддаг шүү дээ. Америк футбол көмсөд шал өөр юм болдоод явж байгаа хүн. Тэр Америк футбол ямар ч ач холбогдолгүй болчихж байгаа үстэй толгой нь өөр юм бол.
Тэгэхдээ та нар ертөнцийн ямар ч хувцас өмсөж хийж магадгүй. Манай малчин өнөөдөр Монгол дээлээ өмсөд явж байгаач эрхчлөөнийх нь мэдрэмж энд цагаан ордонд сууж байгаа сенаторынхаас ялгаагүй байгаа байхгүй. Тэгэхээр бидний харилцаа холбооч ийм гүн болцсон байхгүй. Тэгэхээр энэ улсад бид нар ирээд айлчлал хийгээд явнаа гэдэг чинь энэ харилцаа хамтын ажиллагаа. Та нарын визийг ингээл одоо энэ том юмнасаа яаж энэ амьдрал дээр хэрэгждэг юм бэ гэж тэгэхээр та нарын визийг хүртэл гаргах гэдэг аль болох урт хугацаанд хүндрүүлэхгүй гаргаад өгдөг болоосоо та нарт scholarship сургалтын чинь цалинг олоод өгчих юмсан. Монголд эндээс мэдээлэл технологиг бид нар шилжүүлэх юмсан. Одоо өнөөдөр ингээл уул уурхаагаа нөгөө хараагаад байдаг уул уурхаагаа л аваад үзэхэд Монголд ихэнх том уурхай дээр ажиллаж байгаа техник томилдог хөрөмж Америкийн, Японых, Германых байгаа шүү дээ. Ихэнх тэгэхээр ингээл харагдахгүйгээр ямар их юунууд хөгжөөд явцсан. Хөдөө аж ахуй одоо шинэ фермүүд байгуулагдахаар John Deere гэдэг эдний тракторуудыг бид нар авч хэрэглэж байна. Илэг бүтэн Монгол гээд монголчууд одоо энэ Ц вирусээс сална гэхэд Харваны гэдэг имийг л бид нар авч байна. Энэ имийг боловсруулах гэж энэ нийгэм татвар төлөгчдийнхээ мөнгөөр маш их урт хугацаанд маш олон эрдэмтдийг хичнээн саяар сургаж ээж гаргаж ирсэн. Тэр чинь айгүй үнэтэй оюуны юмч байхгүй юу? Тэгэхэд Монголд өнөөдөр биднэрт ямар ч тийм илүү зардалгүйгүй өгч. Тэрийг зүгээр л гүйж ирээд бидэнд өгөөч гэхэлэр нэх бэлэн илүүтэй гарсан юм өгч байгаа юм биш шүү дээ. Энийг маш их ярьж, маш их итгүүлж ярьж ээж авч байгаа. Тэгээ Монгол хүндээ хүргэж байгаа. Энэ чинь ийм айлчлалуудын ард хэрэгжээд явж байна. Мянганы сорилтын сан 285 сая доллар. Маш олон салбарт хэрэглэгдсэн. Би та нарт ганцхан салбарыг л хэлж байна. Сайн шандаас замын өвд хүртэл зам баха те. Мянганы сорилтын сангийн мөнгөөр баригдсан. Яг нь Монголын бүх замын дэргэд нэг богдохол хэсэг нь шүү дээ. Гэхдээ тэр зам дээр хамгийн өндөр хурдтай явж болдог. 5-6 жил болцсон байгаа хаа та энэ мянганы сорилтын сангийн хин хаана мандах 5-6 жил болцсон. Нэг ч засвар хийгдээгүй байгаа Монголын хамгийн сайн зам тэнд байна. Авилгагүй баригдсан зам гэж тийм зам байна. Монгол зам барихлаар амар өвөл хүүхдэн тийм учраас ингээд зам эвдрээд ингээ худлаа яриад идэм байна гэдгийг Америкууд тэр замыг барьж өгөөд харуулсан байхгүй. Монгол чи эвдэрдгүй урт хугацааны эдлгээтэй хамгийн сайн зам байж болдсон биш. Тэр зам барих мөнгөний гаргаад өгөхлөөр хулгайлгүй л тэрийг барьж л да. Тэр стандартаар барь гэдэг тэр замыг Америкууд барьж өгөхдөө Монголын бусад замыг барихтаа эндээс мэдлэг аваад бусдыгаа бариараа гэж зааж өгч байгаа юм байна. Тэгэхээр энэ зүгээр тэр хэдэн километр замын үнц нь биш. Дараа нь бусад бүх замыг ийм өндөр чанартайгаар барих мэдлэг олж авч байгаа да маш үнэтэй харилцаа. Гэт ингэж ярих юм бол маш олон юм яригдана. Thank you very much, Mr. Minister. Right here. Look at this camera, guys. Okay, 1, 2, 3. Get it one more.
Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. 100 цаг хэдийнэ ирж амралт аяллаа үе эхэллээ. Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлах хэсэг Өвөр Монголын өөртөө засах орны олон зууны түүхтэй уламжлалт ангаа ухааны талаар олон улсын уламжлалын ангаа ухааны нийгэмлэгийн санд зориулж цуврал нэвтрүүлэг бэлтгэхээр Орdos орчмын уушин хошуунд ажиллаад ирлээ. Энэ ажлынхаа далимд Монгол зан олондоо хүргэсэн элэг нэгт нөхдийн мэдчилгээг сонссон юм. Мөн Их Зүү аймгийн суурин дээр 2001 онд байгуулагдсан Элсэн цөлийн хот Орdos Монголын түүх соёлыг харуулсан аялал жуулчлалын цогцлбор Чингис хааны дурсгалт газарт очсон өөрсдийн бяцхан зураглалаа та бүхэндээ сонирхуулъя. Манай сурвалжлах хэсэг урд нь Ордост мөн очиж байсан билээ. За одоо бид нар ч одоо эргэн улсад байгаа одоо энэ монголчууд тэгээд бол одоо миний нэг хөөхнө одоо энэ бодлол бол юм байдаг. Халах бол бидний одоо ээж улс тэгэхээр энэ бол одоо бид нар бол одоо ээж улстай байгаа учраас бол ийм сайхан одоо өнөөдөр бол одоо ангисгээд номон ногоонор амьдарч явж байгаа гэж бол боддог юм аа. Тэгвэл одоо миний нэг одоо нэг хөөхнө хүсэл бол одоо хижээч гэсэн одоо нэг завшаан байвал одоо ээж услаар нэг айлчилж очие. Тэр сайхан номон ногоон тал тэр сайхан өндөр сэрлэг уул усуу тэр сайхан одоо таван гушуу малыг бол чиж бол сонирхъя гэж боддог. За одоо бүхэл одоо энэ халахын одоо Монгол турхтан дам бол одоо амар мөндө айлтгаж байна. Миний нэр бол одоо гэтийн одоо Өвөр Монголд байгаа одоо Өвөр Монголын одоо Ордос хотод байгаа Өөшөнжөө хэдийн ийш жамс гэж байна. Би бол Өөшөнжөөд сүмнэ Динзэн багшийн шав юм аа. Өнөөдөр тэгээд манай Ара Монголоос сургуульд ирж манай багшээс сургуульдсан би одоо их барилж байна. Би одоо Өөшөнжөө сүмд ирээд ийм сайхан сүмд ирээд миний багшийн миний дөнгөрлам багшийн дор одоо ном сурахаар ирсэн. Тэгээд одоо яг чирмэж байна. Тэгээд одоо өнөөдөр одоо энэ сургуульд одоо би одоо манай халахын монголчуудаа одоо их баяр хүргэж байна. Одоо тэгээд одоо би одоо Ара Монголоос очиаг байж та одоо үнийн хэлвч одоо Ара Монгол бол манай дундад улсын монголчуудаа бүр монголчууд ш та. Тэгээд би одоо манай Ара Монголд очиаггүй одоо дараач одоо Ара Монгол очиж одоо Ара Монголд одоо айлчд очиж одоо Ара Монголд үжинэ их байгаад явсаа дугаачж үжинэ гэж бодсон ш та. Намайг алтан сая гэдэг би элийн цэргийн 0.98 дурын өдөөж халматраг ахын цолтой 2017 оноос 18 оны Илэн Монголын газрын сургалтын хөтөлбөрийн дагуу Будамжлалын хятадаар тулсан хотод суралцж байгаа. Одоогоор Илэн Монголын байгууллагаас хотод 11 оюутан 5 чиглэлээр суралцж байгаа. Энд суралцж байгаа бүлгийн бүрэлдэхүүн тухайлсан сургуулийн чиглэлээр болохоор сургуулиудаас суралцсан тэмцээн явуулалтаа, спортын наадам одоо тиймэрхүү уралдаанд бол үр бүтээлтэй амжилттай оролцдог. Бид бүгдийг сурах болцоог хангасан Илэн Монголын байгууллагын удирдлагууд бол элийн цэргийн удирдлагуудаа Будамжлалын хятадаар тулсан хот суралцж байгаа 11 оюутны бүрэлдэхүүний бүлгийн өмнөөс бол уяасаа барилсласнаа илэрхийлье. За ингээд элийн цэргийн 0.98 дуурайгийн бие бүрэлдэхүүнтэй домогт халах голын гэж манайх алдарсан байдаг. Ажлын өндөр амжилтыг хүсэн өрөө хэлж тийм энэ Ярвалдар Манданбаатар хэлийн цэнгэр тэнгэр минь үрд мөнгөд байгээ гэсэн үзэгдэл ярилцлага өргөн дэвшүүлээ да. Би хэлийн тэг 250 дугаар анги буюу хөвсгөлийн хэлийн ятруудын малын эмч мал зүйчээр ажилладаг. Одоо Илэн Монгол байгууллагуудад 4 жил шахуу ажиллаж байна. За тэгээд хэлийн тэг 250 дугаар ангийн хамт олон болон мөн нийт Монгол улсыг тойрон байгаа нийт хэлжиттэй мөн Илэн Монгол байгууллага тэнд ажиллаж байгаа нийт бүрэлдэхүүн энгийн ажилчин тэр бүгдэд эндийг төвшүүлье. За сайн байцгаана уу? Намайг Төмөн Үлзий гэдэг. Би Өвөр Монголын өөртөөс хорны засгийн газрын тэтгэлгээр Өвөр Монголын багшийн сургуульд суралцдаг. Энэ сургууль эдийн засгийн мэргэжлээр суралцж байгаа. Одоо 2 дахь жилдээ суралцж байна. Ингээд намайг таньдаг хүн болгонд одоо энэ өдрийн мэндийг хүргье.
За мөн одоо Монгол улсын иргэн бүрт аж аргал сайн сайхан бүхнийг хүсээр байж байна. Баярлалаа. Огторгойн төмөн гаригаас онцгой төгсөн дэлхий буйзаа. Олнон дурсагдах торгоны зам одоо ч мөрн улам тодорсоор. Хэрж тогтсон энергийн зурсууд хэмжээлшгүй их аз хайрлахад хэнийч санаанд оромгүй сайхан дурсамж хэн нэгний сэтгэлийг баясгана. Аяллийн дурсамж. Энэ өглөө бид Ордос хотыг чиглэн хөдөллөө. Өмнөх нэвтрүүлгээрээ Ордос хот дахь Чингисийн онгоны тухай үзүүлсэн бол энэ удаа Ордос хотын талаар сонирхолтой гэж байна. За Ордос хот нь бол 3 сая гаруй хүн амтай юм байна. За юугаар алдартай вэ гэхээр дэлхийн зах зээл нүүрс болон ноос ноолоор бүтээгдэхүүнээр их алдартай юм байна. За газар нутгийн 85%-ийг нүүрс эзэлдэг гэж байна. Ил нүүрсний уурхай ихтэй 5-600 компаниуд байдаг юм байна. Ер нь бол нүүрсэн дээр амьдардаг улс гэж хэлж болно. За тийм учраас өвөр Монголын нүүрсний баячууд энэ Ордос хоттой байдаг юм байна. За мөн ноос ноолоор дэлхийн зах зээлд их алдартай. За Ордос бүлэглэл гэж том групп байдаг юм байна. Эдний бүтээгдэхүүнүүд хятадын зах зээлийг төдийгүй дэлхийд ноос ноолоор бүтээгдэхүүнийг гаргадаг юм байна. За маш том ихтлгүүрүүдэд нь зөвхөн одоо иймэрхүү хэмжээний уртаараа иймэрхүү хэмжээний ороолт бол 6000 юан буюу Монгол мөнгөөр 1,800,000 төгрөг гинэ. Монголоор нэг ороолтууд 70,000 80,000 гэж үзэх юм бол бараг 20-од ороолт авчмаар мөнгөөр нэг ороолт авч зүгнэ. Гэхдээ зах дээр нь бол ноос ноолоор бүтээгдэхүүнүүд хямдхан байдаг юм байна. Өөр жижиг олон компаниуд байгаа учраас тэдний бүтээгдэхүүнүүд хямдхан за Монгол мөнгөөр нэг цамц нь 300, 400, 500 юан гэдэг. За нэг Монгол мөнгөөр нь 100 гаруй мянган төгрөгнөөс дээш төгрөгийн үнэтэй юм байна. За Ордос хот бол маш цэвэрхэн их сайхан юм байна. Гэхдээ бол хятадтай бол бас их дээгүүрт орохгүй дундаж ядууфтарч гэх юм уу тиймэрхүү хотод орох юм байна. За ингээд бид нар Ордос хотоор аялж байна. Ордос хот бол өвөр Монголын баруун өмнөд хэсэгт орших аймгийн зэрэглэлтэй хот юм. 2001 онд Их 100 аймгийн суурин дээр байгуулагдсан Ордос хот өвөр Монголын томоохон хөгжингийн хот болохоор төлөвлөгдсөн байжээ. Дутуу баригдсан энэ гоёмсог метрополис хотыг умард хятадын их элсэн цүлтүнд босгожээ. Тус хотын барилга байшингийн ердөө цөөхөн хувь нь бүрэн баригдаж дууссан бөгөөд бусд нь гүйцэд баригдалгүй орхигдсон нь хятадын сүнстэй хот нэрийг авахд хүргэжээ. 2003 онд Ордос хотын оролцоо Камбаши мужид шин гялалцсан хотхон барихаар төлөвлөжээ. Гэвч хот байгуулах хугацаа дуусаагүй байхад зээлээ төлж дийлэлгүй хөрөнгө оруулагчид хөрөнгө оруулалтаа зогсоож хотын гудамжийг дуусаагүй барилгуудтай нь орхижээ. Даанч баригдсанаас нь хойш хүмүүсийг ирж суухыг нь ятгаж дийлээгүй тул одоо болтол хоосон шахуу байгааг нь. Ордсынхан нүүрсээрээ алдартай. Гэвч нүүрсний үнүүст нь барилга байшинд бас л нөлөөлсөн байна. Оршин суугчдын ихэнх нь хятадын өөр муж хот руу шилжин их болсон гин. Мөн залуучууд нь гадаад орон руу ажиллаж сурахаар явсан зэрэг олон хүн энэ хотоос явцгааж байгаа юм байна. Хэдийгээр эзэнгүй хот, хий үзэгдлийн хот нэртэйч өнөөдөр энэхүү гоёмсог хотод 1 сая гаруй хүн амьдардаг. Бүгдээрээ айдах
Сэтгүүлч бидний бүгдийн хүслээ их орон мэн хөгжлийн ирээдүй Хүмүүн бүхний хайр хүслийг нэгтгэсээр хөх Монгол улсаа мандуулын гэгээлэг борхон авьяасын тэмээр гэгүүлээсээ мэдэрчлээ Өрөөд постын төлөө өөрийгөө чул хайрлаа Одрог сэтгэлтэй Ган үзгийн эзэд би Сэн сайхныг зүгнөө Харж явдгаа би Тэнгэрнэт дуужимхан сэтгэлээр хомыг харж Тинус сайхны төлөө Болж бүтэхгүй болгонтай Тэнцэж явдгаа би Ган үзэгтэй Одоо Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн 10 жилийн ойн хүрээнд үзүүлж байгаа Монгол телевизийн архиваас ээлжид цувралаа үзүүлээд өнөөдрийн хөтөлбөрөөр өндөрлөх болно. Айл гэрийн түшиг болсон Тэнгэрлэг ирчүүд аавууд та нартай Америкийн аавуудын баярын мэндийг дахин хүргье. Happy Father's Day. Happy Father's Day Сайн бацгаана эрхэм хүнд үзэгчдээ. Та бүхэнд энэ өдрийнхөө мэндийг дэвшүүлье. Энэ удаагийнхаа дугаараар та бүхэнд ууранд болгосон ногоотой шарсан загас бэлтгэлээ. За загасны маань нэр Seabass. За Америкууд одоо Seabass-ыг ихэнхдээ Атлантын далайгаас хоол хүнсэнтэй нийлүүлдэг. За бас нэлээд хэдэн төрлийн хүний одоо биед эрүүл мэндэд одоо ашигтай элементүүдийг агуулдагаараа бусад загаснуудаас нэлээд онцлогтой. За Seabass нь өндөр одоо нэлээд өндөр протеинтэй, фосфор бас одоо B6 гэдэг одоо витаминыг агуулдаг. Нөгөө талаараа бас Seabass нэг тослог. Тийм учраас одоо калори өндөртэй. За тэгэхээр хэдүүлээ одоо загас шарах ажилдаа оръё. За загас маань одоо shell гэж ярьдаг энэ гадуур одоо хальстай. Тэгээ энэ хальсандаа бол маш их өөх байдаг. Өөх тосон ер нь бүх юм хальсандаа болон ясандаа шингэсэн байдаг. Тийм учраас хальсаа одоо салгая. За хальсыг салгахад аль болохоор хуурц, нарийнхан үзүүртэй ийм хутга хэрэглэх нь бас тохиромжтой. Нөгөө талаар хальсыг авч явахдаа бас болгоомжлох нэг зүйл байдаг. Ягдггүй л энэ хайрс нь бас ингэж бутарч одоо 1-2-оор бас загсанд үлдэх бас тийм талтай байдаг учраас бас тэрнийг бас анхаарч загсаас хэрэглээрэй. За загс маань ер нь бол яг махта бас нэлээд адилхан шарагдана. Ер нь энэ загс маань их үеиг манай монголчууд тэр тусмаа бид бас их нэлээд бас мах идэх дуртай хүмүүс шүү дээ. Тийм болохоор энэ загсыг идчихээр бас дараа нь нэлээд уяг байдаг учраас тэр болгон бас мах идэх юмсан гэж бодогдоод байдаггүй юм. Гисэн хэдийч бас хөнгөн, ходоодонд хөнгөн, шингэц их сайтай. За одоо би энэ хальсыг ингэж авлаа. За одоо бүх одоо shell, хайрс тийм байх юм бол бүгдийг одоо салгана. За загас маань ингээд бэлхэн. За амтлахдаа энэ загас өөрөө бас нэлээд амттай учраас одоо яг тэр өөрийнх нь natural тэр амтыг нь одоо хадгалах зорилгоор нэг олон төрлийн тийм одоо амтлагч хийсний хэрэггүй. За хамгийн нэгдүгээрт одоо оливын тос. За оливын тосыг бол яагаад хэрэглэдэг вэ гэхээр
одоо овонд хийхээр энэ маань хамгийн түрүүнд түлэгдчих гээд гадарх нь бол бас түлэгдчих гээд байдаг. Тэрнээс одоо урьдчилан сэргэлж оливын ойл хийж байгаа. Тэгэхээр ер нь бүх sea food-нд одоо мэдээж лимоны жуус орно. За лимоноо ингээд цацлаа. За нэг жоохон red perch. Ингээ хоёр талын. Яг гэвэл энэ загас маань яг мах шиг хоёр талаас нь шаргадах учраас хоёр талангийн одоо хоёулангийн ингэж яаж өгнө. За ингээд загас шарахад бэлхэн одоо нэг юм марцсан байна. Нэг жоохон одоо ground pepper тэгээд нэг жоохон salt, маш жоохон salt. Нөгөө талд нь хиймээс жоохон salt. Жоохон ингээд нутаг перц ичээ. За овно бас нэлээд халааж иж загсаа хийн. Яг гэвэл одоо халаагаагүй хүүтнээр ингээд хийчих юм бол одоо загас маань бас хэд ингэж болчих гээд байдаг. Хэрвээ загсыг хэд болгох юм бол одоо зөөлөн чанараа алдна. За одоо би овныг одоо broil гэдэг дээр тавилаа. Broil гэдэг маань угаасаа л ер нь дээд талаасаа шарна гэсэн үг. Grill гэхээр доод талаасаа одоо болгоно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол энийг high юун дээр тавьчихад 400 одоо 25 градус тэгээд start дотор талд нь бол одоо загас шарах пан нь ингээд байж байгаа. За энэ нь бас ингээд халжээг. За тэр хоорондоо одоо хэдүүлээ. Ногоогоо бэлдээ. За загас маань ингээд бэлхэн болсон одоо. За ногооны хувьд зүккини өнөөдрийн ногоо. За шар зүккини тэгээд ногоон зүккини одоо squash гэж одоо бас нэрлэдэг. Тэгээд одоо улаан сонгон, parsley, тэгээд помидор. За зүккинийг ямар ч байдлаар хэрчиж болно. За хоёр талын ингээд авчихъя. Ерөөсөн зүккини бол бас их хурдан болдог ногоо шүү дээ. Ер нь бол нэг ууранд бол нэг 3-аас 4 минут болчихно. Тийм учраас бас нэг их хоол хийхэд бол бас их төвгүй хурдан. За сонгоно бас бэлтжээ ингээд. За энэ удаа зүккинийг зүгээр ингээд за бас загас маань ер нь нэг жоохон тослогдоо учраас ер нь аль болохоор бас шарсан хуурсан тийм ногоо идэх нь бол бас нэг зохимжтой биш. Аль болохоор steamed эсвэл бас агшаасан будаа тиймэрхүү бас калори жоохон багтаа тиймэрхүү фүүдийг хоолыг ногоог сонгоорой. За одоо хэдүүлээ ер нь бол ногоо маань бэлэн болж байна. Одоо загсныхаа юг шалгая. За загс маань бэлхэн болсон байна. За одоо загсыг шарахад ер нь л CBS бол хурдан болдог. За ер нь 10-аас 12 минутанд бол болчихно. Тийм болохоор одоо нэг талыг нь одоо 4-өөс 5 минут хий. Тэгээд эргүүлнэ. За би одоо ингээд яг тавьсан байна. Дунд нь. За харилан тавган дээр хэдүүлээ ногоогоо уурн болгох гэж байгаа учраас баг зэргийн одоо басал оливын тос маш баг зэрэг хийчээ. За оливын тос ер нь хүний биед одоо маш их ашигтай. Бас та бүхэндээ бас зөвлөхөд одоо энэ extra virgin olive oil гэдэг ер нь хөвчлэн Costco-д хямдхан байдаг. Тийм болохоор энийг одоо бүх хүнснийхээ ерөөсөө бүх юунд энэ тосыг л ер нь хэрэглэж байхыг бас зөвлөе. Одоо эрүүл мэндэд бол маш их одоо ашигтай. Зүгээр талхтайгаа одоо холиод ицсэн ч одоо болно энэ тос бол. За энийг жоохон халаа. Тэр хоорондоо бас хэдүүлээ загсаа шалгана. За загс маань
гоё болж байна. Одоо ер нь л 4 минут болсон учраас би захсаа эргүүлье. За эргүүлээд цааш нь тавьчлаа. За одоо эндээс ямар ч байсан нэг 7 минут байхад болно. За хэрвээ сонгиныг түүхийгээр иддгүү хүмүүс бол одоо хамгийн эхлээд нэг жоохон халаасан тосондоо сонгиноо хийчээрэй. За одоо хамгийн эхлээд сонгиноо нэг жоохон хийчээ. Жохон хийгээд нэг битүү гээд тавьчих. За тэр хоорондоо хэдүүлээ. Захсаа одоо гараад ирэнгүүт нь бас энэ бол парслey. За парслейгаа тэгээ гоё чингэлэлд зориулаад хэдэн парслей ингээд тавьчих. За одоо тэр хооронд нөгөө юу маань одоо нэлээ болж байна. Яг гэвэл нэг хуурч шарахгүй учраас одоо ер нь ингэсгээд болно. За нэг жоохон оливын тос жоохон нэмээд хийчихье. За одоо бодно. Одоо юу нөгөө цукинийг шал цукины нөгөө цукинийг ингээд хийчихье. За ингээд нэг жоохон байлгаж байгаа өөрийнх нь ууранд болох учраас за энэнд нэг багдэргийн тос хийнэ. Тосоо бол хийсэн байгаа. Багдэргийн давс хийнэ. Тэгэхээр одоо жоохон давс хийгээд маш багдэргийн. Нэг жоохон краун тэгэхээр маш бага. Тэгээд за тэгээд дээр нь жоохон маш бага ус. Тэгээд гоё одоо гоё болцгоо. Тэгэнгүүт энийг одоо унтраачих. Тэгээд ер нь өөрийнхөө ууранд энэ маань ингээд болчихно гэсэн үг. За энэ хооронд хэдүүлээ захсаа шалгая. За захс маань одоо болцсон байна. Тийм учраас одоо энийг шууд овноо унтраачих. Тэгээд нэг өшөө 2 минут байлгана. Ер нь бол захс бол болсон байна. Одоо нэг 2 минут байлгахад бүр гоё одоо өнгө нь их гоё болох нь. За ерөнхийдөө бол хоол маань ингээд бэлхэн болж байна. За одоо хэдүүлээ захсаа гаргая. За маш гоё өнгөтэй. За ногоогоо хажууд талд нь тавья. Ногоогоо тавихаас өмнө бас ногоо маань ер нь болцсон байна. За жоохон парслей хийгээд өгье. За энэ усан үзмийн одоо томато энийг бас их хоолндоо хэрэгэлдэг. За тэгэхээр энийг одоо бас гоё өнгөний гоё болгоод за жоохон парслейгаа ерөнхийд нь жоохон нэмээд өгчээ. За ингээд та бүхний хоол боллоо. За ингээд enjoy. Сайн байна уу? Гадаадын эргээ аритын газраар үргэлжлүүлэгч та бүхэнд
төр иргэчэд олох олон удаагийн визийн талаарх мэдээллийг хүргэе. Монгол улсад 30 хүртэл хоногийн хугацаагаар байх төр иргэч гадаадын иргэн олон удаагийн виз зөвшөөрөл хүсч болно. Тухайлбал Монгол улсад ажил хэргийн шугамаар олон удаа ирэх гадаадын иргэн бие ангиллын олон удаагийн виз, Монгол улсад хөрөнгө оруулсан гадаадын иргэн тий ангиллын олон удаагийн виз хүсч болох юм. Олон улсын гэрээнд өөрөөр заагаагүй бол төр иргэчэд олгох олон удаагийн визийн хүчтэй хугацаа нь 183 хоног буюу 365 хоног байх бөгөөд төр иргэчийн Монгол улсад байх хугацаа нь 30 хоног байна. Төр иргэчэд олон удаагийн виз мөн зөвшөөрөл хүсч буй иргэн аж ахуйн нэгж байгууллага мэдүүлгийн хуудас бүглэн дараах бичиг баримтыг бүрдүүлнэ. 1-р өргөчийн хүсэлт. 2-р гадаадын иргэний хүчин төгөлдөр паспорт буюу түүнийг орлох бичиг баримт. 3-р байгууллагын улсын бүртгэлийн гэрчилгээний хуулбарын хамт тус бүрдүүлнэ. Шаардлагатай тохиолдолд тухайн гадаадын иргэн Монгол улсад олон удаа зорчих үндслэлийг тодорхойлсон бичиг баримтыг нэмэлтээр бүрдүүлж болно. Үүнд өргөч аж ахуйн нэгж байгууллагатай байгуулсан гэрээ, татварын байгууллагын тодорхойлолт, тусгай зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулах бол түүний хуулбар байж болно. Бичиг баримтын бүрдэл дутуу виз олгох үндслэлээ тодорхойлж чадаагүй болон гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хууль заасан үндслэл зэрэгээс хамааран нэмэлтээр бичиг баримт шаардах, ярилцлаган дуудах ба эдгээр болон тухайн хүсэлт гаргагчаас хамааралтайгаар шийдвэрлэх хугацаа уртасдаг болохыг анхаарна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.